друзья. Мы очень рады приветствовать вас сегодня на нашей программе. Сегодня у нас необычная программа. Сегодня с нами очень удивительный человек, наш гость из Австралии, Чарльз Хогг. Чарльз Хогг багш маань Монголд анх удаа хүрэлцэн ирсэн байгаа. Я надеюсь, что гости будут подходить и занимать свободные места, поэтому кто сидит там сзади, пожалуйста, подвигайтесь поближе, чтобы впереди места были заполнены. Хоогоо сууж байгаа хүмүүс жаахан урагшаа суугаарай. Үгүй харцангуй бас нэг сууд байгаа учраас бүгдээрээ урагшаа суугаад бас нэг нүгүү илэн даалангуй сайхан ярилцахаас боломж олох байхаа гэж бодож байна. Удивительный человек, у него удивительная история. Чарльз Хогг багш маань бол маш их ариун их туршлага, баялаг туршлагатай мундаг хүн байгаа. Он сам родом из Австралии, из Мельбурна. Яг уугуул гал нь бол Австралийн Мельбурн хотоос ирсэн. Он там закончил университет, он архитектор. Яг мэргэжил нь болохоор архитектор буюу уран барилгачин, уран барилгын нарийн мэргэжилтэй. Но в то же время он очень духовный человек. Үүнээс гадна бол маш их сайхан нэг замнал нь бол оюун санааны замналаар амьдардаг. Его интересовала культура, архитектура, традиции, и он много путешествовал по миру. Урлагийн их аяаста, тэгээд урлаг уран сайхан, уран зургийг сонирхдаг, тэгээд дэлхийн олон орноор аялсан юм хүн байгаа. 3 года он путешествовал вокруг мира, чтобы познать культуры разных стран. 3 жилийн туршид бол дэлхийн олон улс орноор аялж урлаг соёлыг түгээх ажлыг хийсэн байгаа. Азия, Европа, Индия и другие материки. Азия, Европын орнууд, Индийг, бусад орнуудаар олон орнуудаар аялсан. И в Лондоне он встретился с учителями раджа-йоги. Үүнээс гадна раджа-йогийн бяцлагтаар олон жил хичээлсэн. И его очень вдохновило это глубокое понимание и возможность управлять своими мыслями, своим состоянием, своими чувствами, своими эмоциями. Ялангуяа өөрийнхөө дотоод сэтгэл хөдлөл, оюун санаагаа хэрхэн яаж өдөртөх вэ? Энэ талаар илүү их туршлага хөрвүүлж мэдлэг хөрвүүлсэн хүн байгаа. Самое главное, мы должны понять, что мы не можем управлять кем-то или чем-то, мы можем управлять только собой. И он это почувствовал, как он может это делать. Ялангуяа бид нар өөрийгөө хэрхэн өөрийнхөө оюун санаа бодлыг хэрхэн өдөртөн заах вэ? Талаар бас бид нар энэ хүнээс их зүйлийг суралцах боломжтой. Вдохновившись этим, будучи молодым человеком, он прошел курс учителей и поехал в Австралию, вернулся в Австралию, чтобы открыть центр раджа-йоги и помочь другим людям переживать такое же состояние, быть хозяином самого себя. Энэ багш маань болохоор Австралийн Мельбурн хотноо раджа-йогийн бяцлаглалын төвийг нээгээд тэр төвийнхаа үндэслэн байгуулагч гэсэн үг. Энэ төвийнхаа үйл ажиллагаагаар дамжуулаад маш олон залуучууд Австралийнхаа хүн ардад бол энэ йог бяцлаглалын хичээл ялангуяа өөрийнхөө оюун санааны сайхан зам мөрөөр хэрхэн яаж амжилттай амьдрах вэ? Баяр баясгалантай амар амгалан амьдрах энэ талаар олон хичээл сургуулийг явуулсан байгаа. Он открыл центр в Сиднее. Сидней хоттой бол энэ төвийг нээсэн. И позже было открыто более 40 центров в Австралии. Мөн Австрали улс даяар бол өөр олон төвүүдийг нээсэн 30-40 гаруй төвүүдийг нээсэн. То есть он руководит 40 центрами и также большими ретрит-центрами, куда приезжают люди со всего мира, чтобы получить благо, как в это очень трудное и непростое время во всем мире можно оставаться спокойным. Тэдгээр төвүүдээр дамжуулаад зөвхөн Австрали улсуудыг дэлхийн бусад улс орнуудад ч гэсэн өөрийнхөө туршлага, мэдлэгийг бас түгээсээр байгаа юм аа. Был рядом, и появилась возможность приехать в Монголию на 1-2 дня.
Поэтому вы очень удачливые, что вы можете с ним встретиться. За тэгээд энэ удаад бол бид нар одоо их азтай Чарльз Хогг багш маань болохоор Азийн ойролцоох бусад улс орнуудаар бас аялах төлөвлөгөөтэй байсан. За тэр төлөвлөгөөнийхөө дагуу одоо Монгол улс бас 1-2 хоног айлчлаад бидэнд энэ үнэтэй сургамж сургаалаа хайрлаач гэсэн хүсэлтийн дагуу хүрэлцэн ирээд байгаамаа. И сегодняшний называется «Будущее без страха». Яг тэгэхээр ингэж Чарльз Хогг багштай ингэдээр яваад түүнийг бас автобусаас залуу байгаа бүгдээрээ ингэдээр яваа. За өнөөдөр бид нарын одоо лекцийн маань сэдэв болохоор айдасгүй ирээдүй гэсэн сэдвээр бүгдээрээ ярилцах болно. Баярлалаа. И сначала будет как бы его опыт, он поделится с вами каким-то мудростью, знанием, потом будут вопросы и ответы, и потом он передаст вот это переживание, состояние покоя, глубокого покоя внутри. За тэгэхээр хамгийн эхлээд бүгдээрээ багшийнхаа одоо биднэрт ямар сургаал, ямар мэдлэг, оюуныг хайрлахын тэр талаар бүгдээрээ сэтгэлийг нь сонсоод түүний дараа асуух сонирхсан асуултаа бүгдээрээ ярилцъя. За тэрний дараагаар бас ингээд богинохон хэмжээний бас нэг бясалгал хийж бүгдээрээ үзнэ. За баярлалаа. Good evening, dear friends. I'm so happy to be here. And this is my first time in Mongolia. I arrived here last night and my experience of Mongolia is the weather is perfect. Usually people say that there's two prime emotions. Love and fear. Most of us have the experience of fear. Fear is a terrifying experience. But love can be the most life-transforming experience. My experience, when the heart is full of love, I feel very easy and relaxed about myself. I feel very accepting of other people, very compassionate towards other people. And I would say that the most powerful thing in life is a loving heart. A loving heart can break down barriers between people. A loving heart can fill empty hearts. A love begins to churn. And adrenaline goes right through my system. Just as I would say that love is the seed of so much positive emotion, fear is the seed of so much negative emotion. When there's fear, instantly there's so much stress, tension and anxiety. The mind runs wild with imagination.
бидний оюухан тийм хийсвэрлэлээр дүүрдэг. I can't relax, I can't concentrate, I can't sleep. Айдас байхад би төвлөрч чаддаггүй, би амарч чаддаггүй. There's a lot of research today between my emotions and its effect on my physical health. Сүүлийн үед тийм бидний оюухан болон ийм биений эрүүл мэндийн холбооны тухай маш их шинжлэх ухааны судалгаанууд гарсан. And they see a deep relationship between fear and heart disease. Тэгээд тэд нэр айдас болон зүрхний өвчин маш холбоотой болохыг олж тогтоосон. If I was to say there's a fire in this building, what is the first thing that would happen? Хэрвээ энэ байшинд гал гарч исэн бол юу болох вэ? First thing before we even run for the door is my heart starts to beat. Бидний хамгийн түрүүлж хийх зүйл бол ингээд зүрх хурдан цэцэлж байхад тэр хаал гарч бүхээ. If each day I have fear that I won't be successful. Өдөр болгон надад айдас байх юм бол би амжилтанд хүрч чадахгүй. I have fear of other personalities. Надад тийм бусад зан чанарын тухай айдас байна. That fear is putting constant pressure on my heart. Тэр айдас нь ингээд бидний зүрхэнд маш их даралт болж өгдөг. My heart is just a little pump, and so constant fear means it will break down. Миний зүрх бол бяцхан хийлэгч. Тэгээд үргэлжлэн айдастай байх нь энийг эвдлэнэ. So what is fear? Тэгэхээр айдас гэж юу вэ? Fear is an emotion experienced in anticipation of danger, evil, or pain, whether real or imagined. Айдас гэдэг нь жинхэнэ ч бай, хурамч бай, ямар нэгэн аюул эсвэл муухай зүйл тулгархад бидний гаргадаг сэтгэл хөдлөл юм аа. Originally, psychologists and scientists used to think we inherited fear from our parents. Шинжлэх ухаанчид бид нэр айдсыг аав ээжээсээ өвлгөө гэж боддог байсан. But now they understand that all fear is based on past experience. Одоо харин шинжлэх ухаанчид бүх айдас бол бидний өмнөх үеэс шалтгаалтай гэдгийг олж тогтоосон. I have an experience of fear, and when I come against another situation similar, automatically fear comes in me. Би өмнө нь ямар нэгэн айдастай тулгарч байгаа тэрнтэйгээ адилхан тохиолдолд тулгарх юм бол шууд цаанаасаа айж хэлгээ. Once I saw a video of a little tiny girl in India. Би нэг жижигхэн бяцхан тухай бичлэг үзсэн. She was maybe not even 2 years old. 2 нас хүрээгүй байсан. And she was sitting with a king cobra, a snake. Тэгээд хаан кобра гэдэг моготой хаан сууж байсан. And the snake was in front of her. The poison had been taken out of the snake. Тэгээд яг могоо нь урд нь сууж исэн гэсэн могооных нь нөгөө хорыг авчихсан байсан. The little girl was looking and the snake was biting at her face. Тэгээд тэр 2 настай охин ингээд урд нь сууж байхад могоо нь тэр охиныг ингээд хазаад татаад байсан. The little girl had a big smile on her face. Тэгсээд тэр охин инээсээр байсан. And the cobra kept going, and the little girl started to go like this to the cobra. Тэгээд тэр охин нөгөө могоогоор тоглож эхэлсэн. And finally the snake ran away. Тэгээд бодлого могоо цогцолчихсон. That little girl had no fear, had no registered fear of that snake. Тэр охин тэр могооноос айх ямар ч айдас байгаагүй. It's when we have an experience of the past that it overlays and affects my present and I feel fear. Айдас гэдэг бол зөвхөн өнгөрсөн зүйл тохиолдож байсан аимшигтай зүйлнээс болж одоо тохиолддог. Once I was asked the question, how much fear is real and how much is imagined? Надаас нэг хүн
хэрэг айдас яг жинхэнэ харин хэрэг айдас хурамч бодит биш үү гэдгийг асууж байсан. My first answer was I'd have no idea. Миний хариулт бол мэдэхгүй гэж хэлсэн. But then the person said I googled it, you know, all truth lies on Google today. Тэгээд нэг хүн би нэртээс хайсан гэж хэлсэн. And research says that 93% of our fear is imagined fear. Тэгээд тэр нэртээс авсан юм болохоор 93% айдсны 93% нь зөвхөн толгойд төсөөлөлт байдаг. Тэгээд үлцэн өмнө боддог гэж хэлсэн. This is called anxiety. Энэ бол өөртөө итгэлгүй байдал. Today anxiety is growing so much in life. Өнөөдөр энэ өөртөө итгэлгүй энэ байдал нь үнэхээр ихсэж байна. Because so many of us fear the future, we worry what will happen in the future. Бидний нэлээд ихэнх ирээдүйд юу болох вэ гэдгээс айдаг. Tonight I would like to talk about 3 types of fears. Өнөөдөр би 3 төрлийн айдсын тухай ярмаар байна. First are physical fears. Эхнийх нь бол бодит физик fear бодит айдас. Fear of loss of wealth or loss of my possessions or my material things. Энэ айдас нь болохоор материаллык зүйлсийг алдахаасаа хайдас. Тэгээд тийм бодит зүйлийг алдахаасаа хайдас. Fear of loss of my health, of illness or old age. Өвчин тусч эсвэл хөшрөгөөсөө хайдас. At the heart of physical fears is the fear of loss. Тэгээд энэ физик айдасны гол цөм нь болохоор алдахаасаа хайдас юм аа. And the main fear of loss is the loss of my body. Тэгээд тэр айдасных нь хамгийн гол нь болохоор биеэсээ алдахаасаа хайдас. But it's not even the loss of my body if I die, it's the loss of my reputation. Энэ тэгсээд ч биеэсээ алдах зүйл багт биш. Хэрвээ би бүх юм бол энэ биеэ алдаж байгаа хэрэг биш, энэ нэр төр алдаж байгаа хэрэг юм. The loss of my honor. Тэгээ нэр төр өөрийнхөө тэр юуг алдаж байгаа хэрэг. So many people today fear loss in their life. Маш олон хүмүүс алдахаасаа хайдаг. The first step to a future without fear is to understand that there's nothing but change going on in life. Айдасгүй ирээдүйтэй болохын хамгийн ихний алхам бол зөвхөн амьдрал зөвхөн өөрчлөлт явагддаг гэдгийг ойлгох явдал юм аа. The only constant thing in life is change. Амьдралд ганц тогтмол зүйл бол өөрчлөлт юм аа. Sometimes I think life is like a train journey. Заримдаа би амьдралыг алт тэрэгний аялал гэж төсөөлдөг. You know when you catch a train, the train stops at a station and people hop on the train, people hop off the train. Алт тэрэгний буудлын дээр алт тэрэг зогсоход хүмүүс алт тэрэгэн суугаад тэгээд дараагийн буудлын дээр зогсоход хүмүүс алт тэрэгнээс буудаг. The train goes to the next station, people hop on the train, people hop off the train. Дараагийн зогсоод дээр зогсоход хүмүүс буугаад хүмүүс суудаг. The train is life. Тэрийг бол амьдрал юм аа. People come into your life, people go out of your life. Хүмүүс чиний амьдралд орж ирдэг, хүмүүс чиний амьдралаас явдаг. Possessions come into your life, possessions go out of your life. Хүмүүс чинь эд зүйлс чиний амьдралд орж ирдэг, эд зүйлс чиний амьдралаас явдаг. The more I attach my heart to anyone or anything, I create fear in my life. Би ямар хэн нэгэнтэй их дотносох ч юм уу, ямар нэгэн зүйлстэй хитрхи хамааралтай болох юм бол энэ нь айдсыг үүсгэдэг. Wisdom is to enjoy everything. But as soon as I attach my heart to anything, I build fear in my life. Оюун ухаантай байдал бол амьдралынхаа хорон мөч бүхнээс жаргалыг мэдрэх юм. Харин гэхдээ ямар нэгэн зүйлстэй хитрхи их хамааралтай болох юм бол энэ нь айдсыг үүсгэдэг. Wisdom is to enjoy everything. But as soon as I attach my heart to anything, I build fear in my life. Оюун ухаантай байдал бол амьдралынхаа хорон мөч бүхнээс жаргалыг мэдрэх юм. Харин гэхдээ ямар нэгэн зүйлстэй хитрхи их хамааралтай болох юм бол энэ нь айдсыг үүсгэдэг.
What is constant in all this change? Энэ их өөрчлөлтөнд донд яг юунд тогтмол юм бэ? It's when we forget the eternal self, my true self, and only think I'm a temporary self, that's when I create so much fear in my life. Энэ нь болохоор бид нэр мөнх гэдгийг мартснаас бидний яг жинхэнэ өөрийгөө олоогүй улмаас энэ их айцыг бүрдгээ өөрсдөө ийм төр зурах гэж бодох нь маш их айц бүрдгээ. Who am I? Би гэж юм бэ? When you're asked that question, what do you think? Энэ асуултыг өөрөөсөө асуухаар юу бодогдож байна? This should be the first and most important question in life. Энэ нь чиний амьдралын өөрөөсөө асуух хамгийн ихний болон хамгийн чухал асуулт байх хэрэгтэй. Because when I begin to understand who I am, I can start to let go of fear. Би өөрийгөө хэн гэдгийг ойлгож эхлэх юм бол би айцаа даван туулж чаднаа. There are, I feel, 3 personalities sitting inside of us. Би миний дотор байгаа 3 төрлийн зан чанарыг мэдэрдэг. 2 of them create so much fear. Хоёр нь маш их айцыг үүсгэдэг. And one of them helps me become peaceful and fearless. Харин үлдсэн нэг нь намайг айцгүй тэгээд амар амгалан байх хүсдэг. The first personality takes its whole sense of identity from my temporary body. Эхний сэтгэл хөдлөл нь миний биеийн дэх бүх тийм намайг тодорхойлдог юмнуудыг авдаг. I see myself as a whole set of labels. Би өөрийгөө ингээд маш их тийм шашиг юм. I'm male, I'm female. Би эрэгтэй, би эмэгтэй гэх мэт тийм зүйлсээр дүр. I'm Australian, I'm Mongolian. Би Австрали хүн, би Монгол хүн. And I begin to think, I compare myself with others. Тэгээд би бус хүмүүстэй өөрийгөө харьцуулж эхэлдэг. I think I know more. Би өөрийгөө илүү I am right. Би өөрийгөө зөв. I am better. Би өөрийгөө тэрээс илүү гэж боддог. And when the eye of arrogance, this is the eye of arrogance, the eye of superiority. Энэ бол өөрийгөө үзэх үзэлтэй би юм аа. And when this eye is ruling my inner world, харин энэ зан чанар нь миний дотоод ертөнцийг эзэгнэж эхлэхэд I feel so easily insulted. Би маш амархан юм доромжлогдсон юм шиг мэдрэмжийг авдаг. So easily disrespected. Маш амархан юм үл хүндэтгүүлсэн юм шиг мэдрэмжийг авдаг. I feel not valued. Би тийм ямар ч үнцэнгүй мэдрэгддэг. Excluded. Үнцэн байхгүй. Even I would say very sensitive. Би маш мэдрэмтгий болж өрөвдөг. Whenever I'm feeling those feelings, know my ego is ruling in my inner world. Би энэ мэдрэмжийг мэдрэх болгондоо миний би гэх үзэл намайг эзэнж байгааг мэддэг. The more ego I have, the more fear I have in life. Надад хэдий ч нэг би гэх үзэл байна, хэдий ч нэг айдас байна. I feel that people see through my facade that I'm not so confident inside. Хүмүүс миний энэ гадна талыг хараад би их дотор нь тийм их тухтай биш байдаг. I have so much fear of being criticized or disrespected. Надад үр дүнсгүүлчихгүй, өгмөлчихгүй гэсэн маш их айдас бий болдог. So when I don't know who I am and I'm under the influence of my ego, it fills my life with so much fear. Би өөрийгөө хэн гэдгийг ойлгоогүй, тэгээд би гэх үзлээр өөрийгөө дүргэх юм бол энэ нь надад маш их айцыг авчирдаг. So the first eye is the eye of arrogance, the eye of superiority. Эхний бие бол би гэх үзлийн бие юм аа. Hiding behind that external facade is the second eye. Энэний дараа нь ногдож байх бие бол хоёр дахь бие юм аа. This is the eye of inferiority or the eye of lack of self-respect. Энэ хоёр дахь бие нь бол өөрийгөө үл хүндэх бие юм аа.
This I also takes its whole identity from my temporary body. Энэ би бас энэ төр зүрийн биенээс намайг тодорхойлох бүх зүйлийг авдаг. And this I begins to compare with others also. Энэ би бас энэ өөрийгөө бус хүмүүстэй жишиж хэлгээ. But this I thinks, others are better. Энэ би болохоор бус хүмүүсийг илүү Others don't love me. Хүмүүс намайг хайрладаггүй. Others don't respect me. Бусад хүмүүс намайг хүнддэггүй. And when this eye of inferiority, the eye of lack of self-respect, is ruling my inner world, энэ өөрийгөө хүндэтгэх би миний дотоод ертөнцийг эзэмж эхлэхэд that's when I feel hopeless sometimes inside. Тэгэхэд би заримдаа ямар ч итгэл найдваргүй мэдрэмжийг авдаг. I feel inadequate, unworthy. Би үнэхээр үнцэнгүй санагддаг. Even I would say depressed. Би депресс орсон, унагсан тийм мэдрэмжийг авдаг. In psychology, depression is like a sadness that my dream in life to be loved and valued hasn't happened. Энэ депресс гэдэг нь болохоор бидний энэ мөрөөдөл бол хайрлуулах, харин бид нэр тэр мөрөөдөлдөө хүрч чадаагүй юм шиг мэдрэмжийг илгээ. But in spirituality, depression is like a mourning for the loss of my true identity. I'm living my life, but who am I? Харин сүнслэг ертөнцид болохоор депресс гэдэг нь болохоор зөвхөн сэтгэл хөдлөл би гэж яг юм бэ. When my lack of self-respect is ruling my inner world, миний өөрийгөө хүндэтгсэн би миний дотоод ертөнцийг эзэмж эхлэхэд I have so much fear. Надад үнэхээр их айдас бий болдог. I fear what people are thinking about me. Би бусад хүмүүс миний тухай юу гэж бодож байгаагаа ихээс айдаг. I'm always worried what others will think. Би бусад хүмүүс юу гэж бодож байгааг үнэхээр их санаа зовдөг. I fear people will reject me, they won't accept me. Би бусад хүмүүс намайг үгүйсгэх байх гэдгээс айдаг. And I always feel a victim. Би үргэлж хохирогч мэдрэмжийг авдаг. So when I don't know who I am and I'm under the influence of my ego of superiority or ego of inferiority, my mood swings go up and down. Би өөрийгөө хэн гэдгийг мэдэхгүй, өөрийгөө би гэх үзэлтэй би болон өөрийгөө өвлөнд гэсэн бигээр өөрийгөө эзэмнүүлэх юм бол миний сэтгэл хөдлөл маш их тийм тогтворгүй дээш доошоо болдог. And I have a life of constant fear. Тэгээд миний амьдрал юм тогтмол айдсаар дүүрэн болно. The third eye is the original eye. Гурав дахь би нь болохоор яг жинхэнэ би. This eye thinks that I am a soul. Энэ гурав дахь би нь өөрийгөө би бол сүнс гэж боддог. The soul is a wonder. Сүнс бол асуулт юм. The soul is just a point. Сүнс бол зөвхөн цэг юм аа. In mathematics, they define a point. It exists, but it has no size, no length, breadth, or width. Математикт цэгийг оршдог. Гэхдээ ямар ч тийм урт өргөнгүй гэж тодорхойлдог. I am a soul. Би бол сүнс юм аа. And I am a permanent, eternal being, and I act through this body. Би бол хязгааргүй орших бие. Гэхдээ би энэ биеэр үйл хөдлөл хийдэг. I, the soul, sit in the front of the brain in the center of the forehead. Миний сүнс болохоор яг энэ тухны цаана тэр жижигхэн цэг тэр газар оршдог. I lived before this body, and when this body dies, I will continue. Би энэ биеэс өмнө амьдарч ирсэн энэ бие үгсний дараа ч гэсэн амьдарсаар байх болно. And when I begin to understand who I am and that I can never ever die, I start to let go the habit of fear. Би яг өөрийгөө хинбэ гэдгийг ойлгоод би хизээч өгөхгүй гэдгээ мэдсэний цагт би айдсыг давамдуулж чаддаг. I begin to understand who I really am and that there's only change happening in life.
Би өөрийгөө хэн гэдгийг ойлгоход амьдрал зөвхөн өөрчлөлт бий болдгоо. And when I experience fear, it's because I forget who I really am. Миний айдас мэдэрч байгаа хэрэг нь болохоор би өөрийгөө хэн бэ гэдгийг мартснаас улбаатай. The first step in meditation is to know, to realize and experience who I am. Бясалгалын хамгийн ихний шат бол өөрийгөө хэн бэ гэдгийг мэдэх, хэн бэ гэдгийг мэдрэх явдал юм аа. I know I'm a soul, a point of light. Би өөрийгөө сүнс, би өөрийгөө бяцхан цэгэн гэрэл гэдгийг мэднэ. As I begin to think and realize who I am, Би өөрийгөө хэн бэ гэдгийг бодоод хэн бэ гэдгийг ойлгож ирэхийн цагт I feel deep peace inside. би өөрийнхөө гүнд тийм амар амгалан мэдэрдэг. I stop worrying about the future and feeling heavy about the past. Би ирээдүйн тухай санаа зовхоо болж өнгөрсөндөө дарагтгаа болж эхэлдэг. The reason I feel so much fear is because I've forgotten who I am and I've attached my heart to many temporary things and then I fear losing them. Миний айдас мэдэрдэг шалтгаан нь болохоор би өөрийгөө хэн бэ гэдгийг мартаад маш олон зүйл ингээд өөрийгөө холбоод маш олон зүйлээс хамааралтай болохоос улбаатай юм аа. So the first type of fears are physical fears. Айдасны ихний төрөл нь болохоор юм бодит айдас юм аа, физик айдас. The second type of fears are psychological fears. Хоёр дахь төрлийн айдас нь болохоор сэтгэл зүйн айдас юм аа. We have mental fears, fears of failure, fears I won't be good enough. Бид нар тийм оюун ухааны айдас байдаг. Бид нар хангалттай сайн биш байх, бид нар хин нэгэнд өгөөсгөх тийм айдас. We have emotional fears that people won't love me or people won't respect me. Бид нар сэтгэл зүйн айдас байдаг. Энэ нь болохоор хүмүүс бид нарыг хайрлахгүй байхгүй, хүмүүс биднийг үл хүндэтгэхгүй гэсэн айдас юм аа. But there's something they call in psychology a phobia. Харин сэтгэл судлалд нэг тийм айдас гэдэг тийм өвчин байдаг. They call them irrational fears. Энэ нь зөвхөн зарим хүмүүст байдаг. I may have a phobia of being in a confined space called claustrophobia. Тэгээд claustrophobia гэдэг юм тийм маш их хүнтэй орчинд байхаас айдас байж болно. I may have a fear of flying in aeroplanes. That's called aerophobia. Би онгоцноос нисгээс айдаг айдас байж болно. Энэ aerophobia гэдэг юм шүү дээ. How many phobias do you think there are? Хэдэн ийм фобиа гэдэг тийм айдасны өвчин байдаг вэ гэж бодож байна вэ? Hundreds and hundreds. 100 тийм өвчин байдаг. Once in Australia, the Brahma Kumaris have a beautiful retreat center outside Sydney. Австралид нэг удаа ингээд Сиднейхэн тэр хотод ийм маш том сэтгэл засах тийм цуудлаа. And a big Australian man, very big man, came to do some work on our property. Тэгээд тэр газар нь ингээд маш тийм том бэлтгэл хүчтэй хүн ирээд асаал хийхээр ирсэн. This place is so beautiful. Тэр газар нь маш үзэсгэлэнтэй. It has waterfalls and it's a beautiful place. Тийм усан ориглоор бүрхшээ тийм маш үзэсгэлэнтэй газар юм аа. He said, such a beautiful place, but I wouldn't want to live here. Тэр харахтаа ямар гайхалтай газар вэ? Гэхдээ би энд амьдрмааргүй байна гэж хэлсэн. I said, why? Би яагаад гэж асуусан. Spiders, he said. Аз гэж хэлсэн тэр. In Australia, they have very big spiders. Австралид тийм маш том ааз байдаг. Who's afraid of spiders here? Аазнаас айдаг хүмүүс нь гарааргүй. It's called arachnophobia. Аазнах айхацыг нь arachnophobia гэж нэрлэдэг. So the first way of dealing with the fear of, a future or creating a future without fear is to understand there's nothing but change going on. Айдасгүй ирээдүйтэй болохын хамгийн ихний шат бол амьдрал зөвхөн өөрчлөлт болдог гэдгийг ойлгох хэрэгтэй.
The second method is to understand that I'm an eternal soul. Хоёр дахь арга нь бол өөрийгөө хязгааргүй орших сүнс гэдгийг мэдрэх хэрэгтэй. The third step is to understand the journey of the soul. Гурав дахь арга нь болохоор тэр сүнснийхаа хязгааргүй аяллалын тухай ойлгохыг хичээх хэрэгтэй. In the soul there's three faculties. Энэ сүнсэнд тийм гурван төрөл байдаг. The mind. Бидний оюун ухаан. The mind receives all the information from the senses. What I hear, what I see is shown like on the screen of your mind. Оюун ухаан нь болохоор бидний мэдрэхүйн эрхтнүүдээр дамжуулаад юу харж байгаа, юу сонсож байгаа гэхээс дамжуулаад оюун ухаанд чинь тэрийг төлөвлөж харуулдаг. The intellect, all the information you hear, you see is on the screen of the mind, and the intellect makes judgments. Чиний тэр харсан сонссон бүх юм чинь чиний өмнө тал харуулагдаад тэгээд чиний оюун ухаан нь тэрийг шүүж тэрийг дүнгээ. Every action you perform is recorded in your subconscious. Чиний хийсэн үйлдэл болгон чиний даалт ухамсарт бичигдэж үлддэг. So you carry your whole history in your subconscious. Тэгэхээр чи өөрийнхөө бүхэл бүтэн түүхийг даалт ухамсартаа хадгалж байдаг. Your whole past is recorded inside of you. Чиний тэр өнгөрсөн бүхэн чинь бичигдүүлсэн байдаг. When you do an action 20 times in psychology, they say it becomes a habit. Чи ямар нэгэн үйлдэлийг 20 удаа хийх юм бол сэтгэл судлалд энийг зуршил болтгоо гэж үздэг. So зүүн тийм зуршлыг үүсгэдэг биеийн дотор. If as a child I was bitten by a dog, хэрвээ хүүхэд байхдаа би хөлөндөө хоогоор хазуулсан бол each time I see a dog, I feel fear. Би тэрнээс хашаа нохоо харах болгонд айдас мэдрэх байсан. Past, I start to imagine fear in everything. Тийм учраас би өнгөрсөндөө айдсыг төсөөлдөг хичээсэн. Will I have good health? Би эрүүл байх уу? Will I become sick? Би хүчтэй болох уу? Will my family become sick? Миний гэр бүл өвчин тусах уу? Will we have enough money? Бидэнд хангалттай мөнгө байх болов? What will happen to the economy? Зарим хүмүүс яагаад намайг хайрлахгүй юм бэ гэж гайхдаг. Why people don't come close to me? Яагаад хүмүүс надтай дотносдгүй юм бэ гэж гайхдаг. When you hold negative or critical thoughts about the people, they feel them. Чи хинэгний тухай тийм муухай зүйл бодох юм бол тэд нэр түүнийг мэдэрдэг. If you want to have loving relationships, come close. Have positive thoughts about other people. Чи хинэгнтэй тийм хайрламар тийм гайхалтай харилцаа бодогдомоор байвал бус хүмүүсийн тухай эерэг бодолтой байгаарай. I consciously learn the good qualities of other people. Би бус хүмүүсийн сайн чанарыг сурдаг. And then when your feelings, your attitude has benevolent feelings, they will feel safe with you, they will love you, they will cooperate with you. Тэгэхээр ингээд хүмүүс чиний тухай илүү сайн мэдрэмжтэй болно. Тэгээд чамтай ойрхон байхыг хүснэ. It's the same with your children. Энэ нь яг хүүхдүүд дээр ч гэсэн яг адилхан. It's your inner feeling. If you hold the value of your children in your attitude, they will feel your love and support for them. Чи сэтгэл дотроо ингээ хүүхдүүдийгээ үнэлээд хүүхдүүдийгээ ингээ хайрлах юм бол хүүхдүүд ч гэсэн тэрийг мэдэрнэ. But if children hear me say, don't do this, don't do that, and they see me doing the same thing, they won't respect me. Ингээд таны хүүхдийгээ загинжсэн шиг хэрвээ би хүүхдийг чинь загинах юм бол хүүхд чинь тэрийг хүлээж авахгүй намайг хүндэтгэхгүй гэнэ. I've got to become a good example. Би ихлээд сайн үлгэр жишээ байх хэрэгтэй. Meditation is about becoming strong. Бясалгал бол хүчтэй байх гэсэн. Is filling myself with inner power. Өөрийгөө тийм дотоод хүчээр
so that I can become the person I want to be. Тиймээс би болохыг хүссэн үнэ болох. Yes. гэж ном уншдаг. Тэгээд энэ зүнсийг тэрдүүд засснаа тэр хүний одоо зүнсэн үнэхээр сайжирдгөө энийг нэгдүгээр хариулж өгнө. Хоёрдугаар дараагийн асуудал Японд сүнс тал тухамсар судалдаг конгараад ирсэн. Энийг Рюко Акава гэдэг. Энэ хүний номууд одоо монголоор орчуулагдаад энэ номын дэлгүүрийн тэр номоор дүүрэн байна. Тэгэхээр тэр Рюко Акава зэсний хүү юм уу? Сүнс судалдаг хүү юм уу? Энерги судалдаг хүү юм уу? Яаж ч үнийг ойлгоогүй явж байгаа. Гэхдээ бол тэр хүн одоо өөрийгөө Буддагийн хойд дүрмүү гэж энэ номонд бичсэн байна. Тэгэхээр одоо энэ талаар та судалж мэдсэн үү? Тайлбарлаж өгөх боломжтой байна. Not possible for anyone to take someone else's soul and upgrade them, or only I can do that for myself. Би асуултыг ч ойлгосон бол энэ хин нэгэн таны сүнсийг авах ямар ч боломжгүй. Зөвхөн та өөрөө л сүнсийг аваад сүнсийг сайжруулах ямар ч боломжгүй. Зөвхөн тэрийг хийж чадах хүн бол зөвхөн та өөрөө. The first law of spirituality says I am responsible for how I feel. Сүнслэг байдлын эхний хууль бол би өөрийнхөө юу мэдэрч байгааг хариуцлага хүлээх. Sometimes people are difficult. Заримдаа хүмүүс ойлгоход хэцүү. Sometimes people are rude. Заримдаа хүмүүс тийм муухайштай. Sometimes people are negative. Заримдаа хүмүүс тийм. But I have a choice. I have a choice. Do I accept that? And do I absorb it into myself, or do I remain uninfluenced? Энэ тохиолдолд надад сонголт гарч ирдэг. Би тэр муу муухай зүйлийг өөртөө шингээх үү, эсвэл би тэрнээс хамааралгүй хэвээрээ байх уу? A wise person learns not how to absorb negativity from other people. Хүн тэр бусдын муу муухайг өөртөө шингээхгүй байхыг сурсан цагт Today we feel empty inside. Сүүлийн үед бид нэр их тийм дотроо хоосон мэдэрдэг. I'm looking for love and respect. Би хайр болон хүндэтгэлийг хайдаг. When you love me, I absorb it, like a vacuum cleaner. Намайг хайрлах юм бол би тэрийг тоосоор бичиг ингээд сорж авдаг. When you respect me, I absorb it. Намайг хүндэтгэх юм бол би бас түүнийг авдаг. But when you insult me, I absorb that too. Тэгээ намайг доромжлох юм бол би бас тэрийг авч ярихчгүй. When you criticize me, I absorb that too. Намайг дүүнх юм бол би бас тэрийг авдаг. I absorb everything. Би бүх юмыг авдаг. I've lost my spiritual power. Энэ нь болохоор би өөрийнхөө сүнслэг хүчийг алдснаас юм аа. Only I can upgrade myself, but if I take the support of the divine energy, it's easy to do. Энэ болохоор би өөрийгөө мартсан байдал тэгээд хэрвээ тэр дээд энергитэй холбогдож чадах юм бол энэ хийгээд маш амархан юм аа. Leaves the body, it's a dead body. Сүнс биеийг орхиход энэ бол зүгээр үсэн бие болтнэ. Usually the soul takes rebirth instantly. It goes into a womb. Хөвчлэн сүнс тийм 3 төрөлтийг зэрэг аваад ихний хэвлэлд ордог. But if there is some sudden death or some strong desire from my past, sometimes the soul doesn't take rebirth, and that's what we call a ghost. Заримдаа болохоор тэр сүнс нь ямар нэгэн өмнөхөөс ч мэдрэгдэх тэр хүчтэй мэдрэмж эсвэл цаамсаргүй хөхөд юм уу тиймэрхүү байдлаас болоод дахин дүрч чадахгүй байх тохиолдол байдаг. Энийг нь бид нэр яг нэг сүнс, биед сүнс гэж нэрлэдэг байгаа маа. A ghost is like a bodiless soul, a soul without a body. Сүнс бол биегүй тийм энерги юм аа, биегүй сүнс юм аа. But they can't hurt you. Гэхдээ тэд нэр чамайг өвтгөж чадахгүй. There's nothing to be afraid of. Агаад ах юм байхгүй. If I have fear, then yes, I give power to that soul.
Anytime I have fear, I give power to others over me or situations over me. Би айцыг мэдрэх болгондоо эргэн тойрондоо байгаа хүмүүст хүчийг өгдөг. But usually the soul will take rebirth and start its journey again. Ихэвчлэн бидний сүнс дахиж төрөөд тэгээд баялаа үргэлжлүүлнэ. Sometimes I think when I'm born, I say this is my mother, this is my father. Заримдаа би төрөөд намайг төрсний дараа ингээд энэ миний аав, энэ миний ээж гэж боддог. These are my brothers, these are my sisters. Энэ миний ах дүүнэр, энэ миний эгч дүүнэр гэж боддог. This is my city, this is my country. Энэ миний хот, энэ миний улс. This is when I study, this is my profession. Тэгээд суралцсанараа энэ миний мэргэжил. I get married, this is my wife, this is my husband. Хүнтэй гэрлээд энэ миний эхнэр, энэ миний нөхөр. These are my children. Эднэр миний хүүхдүүд. I build this whole identity. I spend a lifetime building an identity. Би бүхэл бүтэн амьдралаа ингээд энэ олон тийм өөрийгөө тодорхойлох зүйлүүдийг бий болгодог. In 1 second, the soul leaves the body. Тэгээд 1 секундын дотор л таны сүнс биеч орхино. It takes birth, it goes back into the womb. Тэгээд энэ дахин төрөөд эргээд их иглэр орно. When I'm born again, намайг дахин төрсний дараа this is my mother, this is my father. Энэ миний аав, энэ миний ээж. These are my sisters, these are my brothers. Энэ миний ах дүүнэр, энэ миний эгч дүүнэр. This is my city, this is my country. Энэ миний улс, энэ миний хот. I do the same thing. I build up this whole identity around my body. Би тэгээд энэ биеийнхаа энэ биедээ ингээд намайг тодорхойлох зүйлсүүдийг би олгосоор л байдаг. When I'm so conscious, би өөрийнхөө сүнслэг байдлыг мэдрэхийн цагт when I'm self-aware, I love everybody, I enjoy life, but I don't attach my heart because I know that at some point I'm going to leave everything. Би ингээд өөрийгөө сүнс эдийг мэдсэн цагт би ингэж тийм бусад хүмүүс шиг ингээд намайг тодорхойлох зүйлсүүд тэтэрхийг автагдахгүй тэгээ бүх хүмүүсийг хайрлаж эхэлдэг. This is the wisdom as to how to enjoy life. Энэ бол амьдралаас яаж таашаал авах вэ? Амьдралаас яаж аз жаргалыг авах вэ гэсэн гол юм аа. And when I understand I always exist and you always exist, I can let go all my fears. Би тэгээд бид нар бүгд үргэлж оршин, бүгд үргэлж амьдрын гэдгийг ойлгосон цагт ингээд санаа зовхонгүй ингээд амар тайван байж чаддаг. Okay, so ихтэй баяр хүргэе. Цаашны бидайчийн дотор дэглэгэн цаашны айлбарны баяртай байна. Нэг асуулт байна. Дэлхий дээр янз бүрийн орнуудын дайан хөл болоод айд нэрвэлтэй хүмүүс их олноор олон хүн зэрэг айдсан хүрээлж байна. Өрөөж явж байна. Тэр айдсаас болоод хүмүүс дуурдаа олноор хүч өргөх яв одоо халбаргүй үсээ нэг бүснүүд газ нөгөө халбарч байна уу? Нэгдүгээр хоёрдугаар асуулт Монголд гэсэн дайхул элмэгдүүл болж байсан. Тэрний өмнө ихлээр хүмүүсийг их айлгаж сныхаа дараа олноор устгаж байсан. Тэр айдас хүмүүсийг олноор дуурдаад өнгөрүүлэх холбоотой юу? Ийм хоёр асуулттай. Бид нэр ингээд орой үзэхэд ингээд дэлхийд даяар их маш тийм муухай зүйлс болж байгааг хардаг зурагтаар. the streets aren't safe, the homes aren't safe, nowhere is safe. Гудамж талбай гэр хаач байсан нэг тийм аюултай байдаг. There's 7.5 billion souls in our world. Бидний дэлхийд 7.5 тэрбум сүнс байдаг. And now the vibration from the mind of every human soul is fear, fear, fear. We're infecting the world with fear.
Тэгээд тэр 7.5 тэрбум сүнснийхэн тэр долгион нь үргэлж дандаа айдсаадаг. Тэгээд айдс ингэж битүү айдсаасаар агаад дэлхийг айдсаар бүрхтгээ. Anxiety is the fear of the future. Өөртөө итгэлгүй байх байдал нь болохоор ирээдүйгээс хайц юм аа. In all countries, anxiety is going like this. Орон болгоны тэр айдс нь маш эрчтэй өсөж байна. First, if I can help myself become soul conscious, have a connection with the divine energy, I can resolve my fear. Миний хийж чадах юм болохоор би тэр дээд энергитэй холбогдоод тэгээд айцаасаа ангижрах and help reduce the atmosphere of fear in our world. Тэгээд энэ дэлхийд даяараа энэ муу хаврын амьсгалыг багасгах юм аа. You know, when they interview young people in most parts of the world, most young people can't see much future. Ингээд зургатаар харахад ингээд жоохон хүмүүсээс ингээд сурвалжлага авахд юу ирээдүйн тухайн нэг тийм ихийг харж чаддгүй байдаг хүмүүс нь. When I change, the world will change. Би өөрчлөгдвөл дэлхий өөрчлөгдөнө. When I resolve my fear, I can help others around me. Би өөрийнхөө айцыг өгөөж чадвал би бос хүмүүст ч гэсэн тусалж чадна. Okay, thank you so much, and we will have just a few minutes of meditation. Announcements first. Маш их баярлалаа. Тэгээд удахгүй хэсэг минутын бясалгал хийх болно. Тэгээд өмнө Вам было интересно? Бүхэн сонирхолтой байсан уу? Давайте громко поаплодируем. И я хотела бы вам сделать объявление. Мы хотим организовать такой специально для вас трехдневный курс по практике медитации, переживания, как практиковать медитацию. За бид та бүхэнд зориулаад 3 өдрийн бясалгалын хичээлийг зохион байгуулахаар төлөвлөж байгаа. За хэрхэн яаж бясалгах вэ? Анхан шатны юм 3 өдрийн үн төлбөргүй хичээлийг явуулахаар итгэсэн байгаа. Это будет бесплатно для всех, для вас. Мы вас приглашаем 28, 29, 30 мая. Can everybody please put down phones and books and no phones, no bags, please. За бүгдээрээ суудлын дээр өөртөө байдлаар бие таашруулаад суугаад өөр дээрээ байгаа утас барьсан зүнхээ хажуудаа тавиад бүгдээрээ бие сайхан таашруулаад сууцгаая. Суудлаа эвтэйхэн байдлаар сууцгаая. Now I will suggest some thoughts. За тэгэхээр багш маань сайхан үг хэлнэ. Тэгэхээр тэр үгийг оюун санаандаа бодол төсөөлөлтөд дагаад бодох нь байна. And just listen with the aim to experience. За яг ямар үг хэлж байна вэ? Яг тэрийг бүгдээрээ дотоод сэтгэлээсээ, зүрх сэтгэлээсээ мэдрэхийг хичээгээрэй. And if I can make a sweet request, if we don't get up or come in or out of the room, just for these few minutes, please. За бид нар яг бясалгалыг бол нэг цөөхөн хугацаанд хийх учраас гар утсаа оролдохгүй байх, гар утсаа унтраасан байх, эсвэл энэ танхимаас гарч явахгүй, бусдаа саад болохгүй байхыг та бүхнээсээ хүсье. So let us begin. За бүгдээрээ тайван сайхан сууя. Let me sit quietly and calmly. За бүгдээрээ тайван, анир чимээгүй, чив чимээгүй сууцгаая. The first step in meditation is to know and experience who I am. За бясалгалын хамгийн ихний алхам бол би хинбэ гэдгээ мэдэх, би хинбэ гэдгээ өөрөө мэдрэх юм аа. Visualize yourself as a tiny star of light in the center of the forehead.
та өөрөө өөрийгөө маш жижигхэн өчүүхэн гэрэлтэж буй тэрхүү цэг гэж төсөөлөөрөө зөвхөн та өөрөө өөрийгөө тэрхүү Бурхныхаа гол дорших ариухан тэр цэг дээр төвлөрөөрөө. This is I, the eternal soul. За энэ бол би бол мөнхөд дорших сүнс юм. I, the soul, am permanent. My body is temporary. Би бол мөнхөд дорших сүнс учраас хязгааргүй мөнхөд оршин, харин миний физик махан бие бол мөнх бус юм. Just let yourself gently begin to withdraw, step back from the consciousness of your body. Тэгэхээр тэрхүү сүнслэг биедээ төвлөрч өөрөө өөрийнхөө махан биеийг мартах хэрэгтэй. Just feel yourself letting go all the labels of male, female, nationality, religion. Тэгэхээр зөвхөн өөрөө өөрийнхөө тэр бодит тодорхойлж буй зүйлийг мартаж, жишээлбэл би бол эрэгтэй, эмэгтэй, үндэстэн угсаатнаа санахгүй байх хэрэгтэй. Who am I? Би хэн бэ? I am an eternal soul. Би бол мөнхөд орших сүнс. Feel yourself sitting so lightly in the forehead. Тэгэхээр өөрийнхөө тэрхүү сүнсэн биеийг төвлөрч маш их сайхан хөнгөн мэдрэмжийг мэдэрцгээе. The more I feel my true self, the speed of my thinking begins to cool down. Би тэрхүү өөрийнхөө сүнслэг биеийг мэдрэх тусам миний оюун санаанд бодлын минь хурд саарсаар байна. I am a peaceful soul. Би бол амар амгалан сүнс. I am a peaceful soul. Би бол амар амгалан сүнс. Just feel yourself calming down. Зөвхөн амар амгалан амар сайхныг мэдэрч байна. And in this state of soul consciousness, I see the divine energy. Улмаар би хүү сүнслэг бие мэдэрч буй энэхүү сайхан амар амгалан ертөнцид би дээдийн дээд хүчийг мэдэрч байна. Through my third eye, the eye of my mind, I see the light of this divine energy. Улмаар би өөрийнхөө энэхүү гурав дахь бэлгийн нүднийхээ ачаар тэрхүү дээдийн дээд хүч энергийг би мэдэрч байна. Just visualize this beautiful light in my mind. Тэгэхээр энэхүү би ариухан гэрлийг би өөрийнхөө оюун санаанд харж байна. This is the ocean of love. Энэ бол хайрын далай юм. Just allow this love, this pure love, this perfect love to enter the core of your being. Улмаар энэхүү цэвэр ариун далай миний бүхий л би оюун санааг бүрхэж намайг дүүргэж байна. Allow yourself to be completely loved. Улмаар би хайраар дүүрч, хайраар бэлгсэн байна. This will make you feel so healthy inside. Улмаар би өөрийнхөө дотоод ертөнцид эрүүлийн аз жаргалыг баяр баясгалан мэдэрч байна. I begin to be able to love myself. Би зөвхөн хайраар бэлгэж байна. And the more I love myself, the stronger I become. Би өөртөө хэдий ч нэ хайрыг мэдрэх тусам хэдий ч нэ би ирч хүчтэй байна. The more I love myself, I'm not influenced by others or situations.
Би өөртөө хэдий ч нэ хайртай байх тусам төдий ч нэ би гадны аливаа зүйлд өртөхгүй амар амгалан байна. And the more I love myself, I let go my fears. Би өөртөө хайртай байх тусам айдас минь надаас холдон үгүй болж байна. When I experience my eternal self as the soul, би хөө мөнхийн сүнслэг биеэ мэдэрч байснаа. and I experience a connection with this divine energy, Улмаар би хөө сүнслэг биеэрээ дамжуулан дээдийн дээд энерги ирч хүчтэй холбогдож байна. I can really become fearless. Улмаар надад айдас огт байхгүй байна. And when I am fearless, I truly feel free inside. Айдасгүй байгаа учраас би дотоод ертөнцийн эрх чөлөө аз жаргал амар амгалан мэдрсээр байна. To manage life today, I have to look after my mind. Улмаар би өөрийнхөө оюун санаагаар амьдралаа удирдан залж байна. And to look after my mind, I need to meditate regularly. Улмаар би өөрийнхөө оюун санааны эзэн байхын тулд өдөр бүр тогтмол бясалгал хийх хэрэгтэй юм. To meditate regularly is to keep my mind healthy and happy. Өдөр бүр би бясалгаснаар миний оюун санаа аз жаргал амар амгалан байх болно. If every morning I meditate, this is the best investment in a good life. Өглөө болгон би бясалгал хийснээр энэ бол миний амьдралын зөв зуршил юм. Om Shanti. So thank you so much, everybody. Та бүхэнд маш их баярлалаа. И я очень хотела поблагодарить тех, кто нам предоставил сегодня этот зал. Это телевидение 4, монгольское, ТВ4 и Сансар ТВ. Они очень с нами посотрудничали, чтобы этот зал сегодня был здесь, и мы могли наслаждаться такой замечательной программой. Давайте все прям похлопаем. Тэгэхээр бас нэг зүйлийг та бүхэнд маш их баяртайгаар хэлэхэд энэ заалыг маань болохоор Монголын телевизийн 4-р суваг бас Сансар кабель телевиз маань болохоор энэ заалыг одоо биднэрт энэ сайхан хичээлийг явуулахаар биднэрт бэлдэж өгсөн байгаа. Тийм учраас маш их баярлалаа. Дахин талархал илэрхийлээ та бүхэндээ. Цаг хугацаа маш богино байсан учраас
багш манаас шөнө ирсэн. Тэгээ бидэнд хандсан та нар манаас энэ цаг ийм богино хугацаанд энэ олон хүн ирсэнээс их баярлаж байна. Программа. Баярлалаа та бүхэнд өнөөдөр хүрэлцэн ирсэн монголчууд маань нэгний эсрэг гэсэн айцаас гарах анхны хичээл болох хичээл сурнаа баярлалаа дараагийн хичээл хүрэлцэн ирээ. Спасибо большое.